Дараагийн мэдээ хүлээвэн үү? Монголын ерөнхийлөгч хөрөлсөх хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд за үндэсний үйлдвэрүүдийн үйл ажиллагаатай танилцлаа. Тэрээр хоол боловсруулах үйлдвэр, сав баглаа бодлын болон хям махан бүтээгдэхүүний үйлдвэрүүдэд ажиллалаа. За хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд 2023 оны төсөвт 223 тэрбум төгрөг тусгасан нь хүнсүтэй аж ахуйн салбарт сүүлийн 30 жил хийгдээгүй дэмжлэг юм а. Мөн мал аж ахуйн салбарт 17 тэрбум, газар тариалангийн салбарт 52 тэрбум төгрөгийн зээлийн хүүгийн хөнгөлт үзүүлнэ. Олон жил хүсэн хүлээж байсан 3-5 жилийн хугацаатай 3-5% хүүтэй нийт 1.80 төгрөгийн зээл олохоор болсонд үндэсний үйлдвэрч аж ахуй нэгжүүд баялаг бүтээгчд талархал илэрхийллээ. Үндэсний аж ахуйнаас гаргаж ирж байгаа үндэсний улсуудаа бэлдэж байгаа бүх одоо бодлогууд дээр бид төсвийн бодлогын дэмжлэг үзүүлж байна. За 2023 онд гэхэд 150 тэрбум төгрөг зөвхөн хөдөө аж ахуйн чиглэл үндэсний улсын хөтөлбөрт орсон хүнсний үйлдвэрлэл энэ технологи дэмжсэн дунд хугацааны одоо баг хүүтэй ийм зэлийн хүмүүсийн одоо хүүгийн хөнгөлт бид тавьж өгсөн байна. За энэ бол өнөө маргааш хүмүүс зээл нь яваад эхлэх хэрэгтэй. За энэ мэдээж нэг жил үргэлжлэхгүй, энэ жил өгнө. А хойдоо үргэлжлэнэ, 3 жил үргэлжлэх ийм хэрэг байна. Ялангуяа хөдөө аж ахуйн хүнснийх нь бол нөгөө зээл батнаас ил авахд барьцаа өгөх юм гэдэг. Батлан талын сан манай хүмүүс өдөөж хөнгөөлөр юм сан юмс ирж байгаа. Энэ дээр 60% нь батлан талтай сангаас бол одоо баталгаа гаргаж зээл авах тийм боломжийг бол хангана. За мөн жилийн 1.5 тэрбум төгрөгөөс доош борлуулалтын ордохтой аж ахуйн нэгжүүдийн орлогын албан татварыг 90% хөнгөлж зарим төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлсөн байна. Дотоодын зах зээлийг хамгаалж аж ахуйн нэгжүүдэд дэмжих үүднээс зарим нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүний импортын татварыг үе шаттайгаар нэмэхэд төлөвлөжээ. Эдгээр дэмжлэг нь үйл ажиллагаа тасралтгүй өргөжүүлэх, ажлын байр бий болох ирэх 5 жилд гол нэр төрлийн 19 хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг хангах чухал хувийн нэмэр оруулна гэдгийг аж ахуйн нэгжийн удирдлагууд хэлж байна. Махны салбарт бол махны техникийн зохицуултыг 2022 оны 6 сарын 14-ний өдөр баталсан явдал байгаа. Тэгэхээр энэ техникийн зохицуулт ямар учиртай вэ гэвэл бид нэр энэ 2023 оны эхнээс ахуулаад сургууль цэцэрлэг хүүхдийн төлөө бүх байгууллагууд ерөөсөө нэтлхааны үйлдвэрээ дамжсан үйлдвэрийн аргаар боловсруулсан мах махан бүтээгдэхүүн хэрэгэлдэг болж байгаа. А мөн 25 оны 1 сарын 1-ээс Монгол улс тэр чигээрээ одоо нийтийн хэрэгцээнд худалдаалагдах мах махан бүтээгдэхүүн байна. Үйлдвэрийн аргаар үйлдвэрээр дамжигдсан үйлдвэр аргаар боловсруулагдсан байх юм шаардлага тавьчихсан юм хөл ирэх зорчин бүрдэж байгаа. Тэгээд хүн байгаль орчин гэсэн энэ гурван холбоос бол энэ бодлогоодаар дамжиж хэрэгжиж байна гэж үзэж байгаа. Урт хугацааны хөнгөлттэй одоо зээлийн хөрөнгө оруулалтын зээлүүд бол эдгээр маш хэрэгтэй. Та одоо сайн харсан бол энэ дотлын үйлдвэр бол бид нөнгөж 300 төлбөрийг л хангах хүчин чадалтай хоол хүнсний үйлдвэр гэж байгаа шүү дээ. Гэтэл чи бид нар одоо энэ нийт одоо энэ сүлжээний хэмжээг нэмэгдэх хэрэгэл бидний үйлдвэрлэж дийлэхгүй дахиад шинэ үйлдвэр барих хэрэгтэй болон дахиад их том хэмжээний хөрөнгө оруулалтууд тоног төр хэмжээнд бидний шаардлагатай болон маш олон залуучуудад дахиад сурах хэрэгтэй бол энэ болгон маань нөгөө ашиг олохоос өмнө зардал мөнгөнд төрүүлээ гарч идэх учраас бидний хувьд бол маш хүндрэлтэй зүйлүүд өнөхөр санхүүжилттэй л асуудал байна. Бусдаар бол болно. 19 нэр төрлийн хүнснээс одоо 6 төрлийн хүнснийх нь одоо сав баглаа бодол одоогийн байдлаар шаардлага хангаж байна. 13 нэр төрлийнх нь хүнсний сав баглааг одоо бид нэр шинчилж сайжруулах шаардлагатай гэдэг ийм одоо дүгнэлт судалгаа гаргасан байгаа. Тэгэхээр энэ 13 нэр төрлийн сав баглааг шинчлэхэд нийтдээ энэ ондоо бол 33 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцооллыг бид нэр хийсэн. Энэ одоо сайхан хөдөлгөөнүүд хөтөлбөрүүд бол я харахгүй хэрэгжнэ. Хэрэгж хэрэгжтэй одоо ингээд жил жилээр одоо ахиж дотоодынхаа 19 нэр төрлийг өднөр дотоодоос хангах цаг ойрхон байна. Түүний сав баглаа бодлыг одоо хангах бололцоо бас ойрхон байна гэдгийг хэлэх таатай байна. Цаашид хүнсний үйлдвэрлэлийн цогцлол байгуулах, төрийн худалдаа авалтыг эх оромж худалдаа авалтанд чиглүүлэх, хөнгөн үйлдвэрлэлийн салбарыг хүнсний үйлдвэрлэлийн салбартай адил хэмжээнд авч үзэн дэмжлэг үзүүлэхийг Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс хүслээ.